Талархал таны амьдралыг өөрчилдөг. Талархах хэрэгтэй гэж та өмнө нь олон удаа сонсч байсан баг. Яагаад бид талархаж сурах нь чухал юм бэ? Магадгүй амьдрал сайхан, бүх юм бүтэмжтэй байх үед талархах нь амархан. Харин хүнд хэцүү үед яах вэ? Талархал нь хизээч хүнд муу зүйлийг өгдөггүй. Харин үргэлж сайн сайхныг авчирдаг. Өөрт байгаа зүйлдээ талархах үед чинь мэдээж тэр дорой бүх зүйлс сайхан болчихгүй. Энэ бол эцсийн зориг. Харин энэ нь илүү их талархах зүйлс амьдралд чинь бий болох үүд хаалгыг нээдгийн. Итгэхгүй байгаа бол та 30 өдөр өглөө бүр оролдоод үзээрэй. Танд амлая. Энэ шийдвэр таны амьдралыг үрд өөрчлөх болно. Өнөөдрөөс эхлээд өөрт байгаа эдгээр 5 зүйлийн төлөө талрах. Амьд байгаадаа талрах. Хүн бүрт бурхнаас өгөгдсөн олон бэлэг байдаг. Энэ бүгдийн хамгийн агуу гайхамшигтай нь бидний амьдрал юм. Хинээрч хилүүлэхгүйгээр бид нэг чухал зүйлийг мэддэг. Тэр бол бидний амьдрал. Бас бидний хайртай хүмүүсийн амьдралын цаг хугацаа нэг л өдөр дуусах болно гэдэг үнэн. Гэвч нэг ч хүнд эргэжилж, эрх сардж, бүр маргаашч амьд байх 100% баталгаа байхгүй. Өөрийн амьд байгаадаа, өөрт байгаа цаг хормуудаа талрах. Онцгойлон өөрийн хайрладаг тэр хүмүүсийнхээ амьд байгаагийн төлөө талрахаарай. Эрүүл мэндийнхээ төлөө талрах. Хэрвээ та ихэнх хүмүүсийн адил бол өвдөж шаналсан үе чинь цорын ганц бодол нь өвчин зовроосаа салж эрүүл болох хүсэл байх болно. Харин бие маань дээрдэх үед ихэнх маань энэ хүслээ мартдаг. Тэгээд биеэ дахин элдв хороор тижээж бүхий л өвчний шалтгаан болсон ямар ч хэрэггүй санаа зовнил, айдас, стресс, сөрөг бодлуудаар толгой тархиа дүүргдэг. Эрүүл байгаа учраас талрах. Хэрв танд ямар нэгэн өвчин шанал байгаа бол эрүүл байгаа эд эрэгтнүүдийнхээ төлөө талрах. Энэ эерэг өөдрөг мэдрэмж нь бусад тач тархаж сайнаар нөлөөлөх болно. Алдах юм юу байгаа юм бэ? Илүү сайхан мэдрэмжийг өөртөө бий болгож бүтээж болно шүү дээ. Боломжуудын төлөө талрах. Таны амьдарч байгаа энэ цаг үе бол боломжоор дүүрэн цаг үе юм. Хүн төрлөختний бүх цаг үеүүдэд ийм эрх чөлөөтэй олон сонголт хийх боломжтой. Дуртай мэрэгчлээ сонгож, хайртай хүмүүстэйгээ амьдарч, өөрийнхөө төлөө ажиллаж, өөрийнхөө хүссэн замаар амьдарч болох цаг үе байгаагүй. Харин танд юу хэрэгтэй байна? Тэрнийгээ сурах боломж байна. Гэхдээ зөвхөн та өөрөө хүсэж, өөртөө итгэсэн тохиолдолд маш олон боломжууд байгаагийн төлөө талрах. Бас зөв боломжоо таньж, сонгох өөрийн сэтгэл мэдрэмжиндээ итг. Магадгүй зарим сонголт чинь сайн зүйлийг танд авчирахгүй байх. Гэвч та үүнийг бүү мартаарай. Үргэлж дахин шинээр эхлэх боломж байдгийн төлөө талархаарай. Бүтлгүйтл бүр таныг илүү ухаалаг болгож байдгийн төлөө талархаарай. Амьдралд тань байгаа хүмүүсийн төлөө талрах. Тэдний төлөө талархах нь та үргэлж гэр бүл, найз нөхдөөрөө хайрлуулдаг учраас биш юм. Магадгүй таны зарим ойр дотны хүн чинь танд маш чухал амьдралын хичээл заадаг учраас талархаарай. Бусдын танд өгсөн өвдөлт шархны төлөө талрах. Яагад гэвэл энэ нь чамааг үргэлж илүү хүчтэй, төвчээртэй болгодог учраас. Мөн мэдээж чамааг муу муухай байсан ч хайрладаг хүмүүсийн төлөө талархаарай. Чамд яаж хайрлахыг заадаг учраас. Юу ч болж байсан чиний талд зогсдог хүмүүсийн төлөө талрах. Тэд чамааг бүхнээс илүү ойлгодог учраас. Тийм хүнтэй бол чи их азтай хүн. Яагад гэвэл чи талархаж чаддаг эерэг хүн болно гэдэг нь хамгийн зөв зам дээрээ зогсож байна гэсэн үг. Өөдрөг гэрэл гэгээ дүүрэн хүн бусдыг татдаг. Уруугар, гутран, үргэлж сөрөг зүйлс ярьж явдаг хүнээс бүгд залхаж зүгтдэг. Хүнд хэцүү цаг үе нь өөрөө амьдралын агуу багш юм. Бид ямар үед илүү ухаажж амьдралын талаар илүү гүн гүнзгий боддог юм бэ? Амьдралд минь өвчин зовлон үхэл хагцал тохиолдсон үед биш гэж үү? Бид ямар үед илүү зан чанараараа төлөвшөж, өсөж, хүчтэй болдгийм бэ? Ажил төрөлгүй болж
халаас хоосон алхаж явсан өдрүүд маань бидэнд их зүйлийг ойлгуулаагүй гэж үү? Эргээд харах юм бол хүнд хэцүү цагууд л бидэнд олон зүйлийг сургасан байдаг. Гэхдээ хүнд хэцүү цаг үеийн төлөө талархах нь гэдэг маш хэцүү. Тэр тусмаа яг хүнд цаг үед байхдаа талархах бүр хэцүү. Өнгөрсөн бүхнээ эргээд нэг хараарай. Хэрвээ чиний амьдралд тохиолдсон бүтэлгүйтэл, зовлон, хүнд хэцүү бүхэн хизээч болоогүй байсан бол бүх юм чинь өөр сайхан байх байсан юм шиг санагдаж байж магадгүй. Гэхдээ л тэр хорм мөчүүд өнөөдрийн чамайг бий болгосон юм. Илүү ухаалаг, илүү төвчээртэй, илүү хүчтэй чамайг амьдрал үргэлж л амархан байгаагүй. Яг одоо ямар байх ёстойг өнгөрснөөрөө битгий шийдвэл, харин өөрөө шийдвэрээ гарга. Шавар шавхаан дундаасч сайн сайхныг олж хардаг нүдтэй байгаарай. Өнгөрсөн болон одоо амьдралд чинь байгаа тэмцэл тулааны төлөө талархаарай. Энэ л сорилт шалгуур чамайг өнөөдөр хим болгон барьж байгуулж байгааг хараарай. Тэр чамайг улам бүр хүчрэхэд сэтгэлийн хаттай юунд ч дийлдэшгүй төгс нэгэн болгож байгаад талархаарай.